Агуу их харьсаар ажирсан хөвгөсөл тэргүүт Алеван нөхцөн баангас нөхцөн үнэн үгийг бүтээгч бүхэн атвиш мэрэгэн бүтээсдийн өөр тэргүүлэгч чивсэн намын ариун шашин дэлгэрхийн эрүүлэг бүтээхийн гэрч болон зохиогдсон шигжийн ханцашгүй мөдөрлөгт шигжамуны хийгээ сайн воён ариун богд орой золоо зөлөн цагтын шашны дуаас тэнгийг зүгийн гэцээс дөрөв хуя мэрэгэн саршгүй гайхамшиг сайн ёс үнэт ялах болтугай та бай урд цаг цавар ажирсан намсгийн өмнө тэглэн чулган далаа дөрөвж бодлол Үсгэ дагуу их ерөөлийг асар алантай тавьсны хүчээр ариун судар тарны шашны зул мадрах болтугай гэх хэнгэрэг хэмээх судрыг бурхан багш номлохын цагтаа итгэл та байрлал онондог хэмээх Бодисатвын дүр арилт магадуудыг бархуяа дангыг тавьсны хүчээр ивэл судар тарны шашны зул мадрах болтугай бурхан багш цагаар ажирсан гэрэмжин нэм бурхны үед бод сэтгэл ус цагаан лугай хэмээн магтагдсан мэт тааж бас асар дээр бод сэтгэл үсгэсний хүчээр тасаг судар тайрны шашны зул бадрах болтугай нэрдэг зүлэн цог зүрхэн эрэхтэй юм айн өмнө эрхэм судар тайрны номын бүтээлийг бархуяа аммарсан адил нэрийг сэтгэлээр ингийн их ерөөл тавьсны хүчээр тань энэ газраа судар тайрны шашны зул бадрах болтугай болыг эндрэгтэй бод сэтгэл төрөсний өөр автруугаан тусал тэргүүтэн түнчлэн заларсан бурхны ховлгаан дөгслагшны хязгааргүй зохиох хүний хүчээр хурднаа судар тань шашны зул бадрах болтугай гурах нарны садан бурхны нундуу зарлигийн шар оморхой зүгийн таван сүрэн амтны дээд өдөр чимэн дахин дахин ишлүндэн үзүүлсэн таалам болоос нойрон даруй судар тарны шашны зул бадрах болтугай бурхан боцодва бүхэн босодны төлөөнө Ой бүхнэн амбия харамгүй олон таян өргсөн мэт итгэл таны гэлэрхийн олон дөрмөд зохионгүй хүчээр их судар тарны шашны зул бадрах болтугай өнгөрсөн одоо ирээдүйн бурхан төсөрч гагцхуу өглөг тэргүүтэн зургаан баримт дөрвөн хураангүй хураангүй анхааран авлагыг өдөр шөнө бүхнээ тасардгүй хүчийг хичээсний хүчээр өнөө судар тайрны шашны зул бадрах болтугай гадна наан ариун гадан бие шин хүчин ёсыг газрын хаал харанхуйн энэ норноо наран мэд гэгүүлэн дамасайн олон зохионгүй үннээ хүчээр даруй судар тайрны шашны зул бадрах болтугай Галаа цагийн хурдны үндэс лугай нэлүүлэн гайхамшиг дөрөв гарч үдгсэн үсгийг зохиосон Манийн зургаан үсгийн бүтээлэргүүтэн зарлаг зохиосны Мондоо судар тайрны шашин зул бадрах болтугай дараалан заларсан ховлгаан лагшдэрээс наратан Дахил мөргөл тэргүүд найр барилдах бүхий бид бүхнийг тариумагтай өдөрдөн таатахыг хурмаггүй үнний хүчээр тасаг судар тайрны шашны зул бадрах болтугай гаврал шашны зул ашаа дүр байтгай нарийн санвар төгс аваргын чуулган дутуу тогтоол аль төөний барих номлох бүтэхийн нөхцөлийг бүтээсэн ашиг судар тэрний шашны зул бадрах болтугай ингэлдэг зүвийн муу цагийн хар зүгийн хүчийг болож эрхэм шашны сөхүүсний хүч бун дахин илүү тул эндүү муу онол үзлээ гаршлах нөхцөл маш их тарилга эгнэг судар тайрны шашны зул бадрах болтугай аврал гурван эрдний адис уралдгүй номын агаар альва хормгүй шүтэн барлаа гаршийн үнэнхийг асар ариун сэтгэлээр бидний сүсгэлсний хүчээр асар дөөр шашны зул монход мандах болтугай гэдүгэ товчлбор цог төгөлдөр лам багшийн үлмээ баттай жирхэм сайн ариун ариун сайн дээр шашны баригчаад газар дууж эгэл олон мөгдийн эсдийн эрх хүч эд баялаг дэлгэрээ эдэн шашин өөр өнөөдөр дуршин үлзий хутга оршдугай.